2010 онд үндсэн хуулийн ямар хэсгийг өөрчилж болох болохгүй гэдгийг хязгаарласан хуулийг баталсан байдаг. Энэ хуулийн хүрээнд ажиллана гэдгийг ажлын хэсгийн бидэнд өгсөн ярилцлаганд хэлсэн. За парламентийн 3-2 нь дэмжсэн тохиолдолд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийг бүх нийтээс санал авч болохоор энэ хуулинд заасан байгаа юм. Өөрчлөлт оруулахаар бол 2000 оны үндсэн хуулийг дордуулсан гэгддэг 7 залтыг залруулах хэрэгтэй гэж анх үндсэн хуулийг баталсан депутатуудын төлөөлөл хэллээ. Үндсэн хуулинд бол өөрчлөлт оруулах тул 2000 онд хийсэн тэр 7 өөрчлөлтийг л буцаа залруулж үндсэн хуулийн хууль ёсоор нь явах ёстой гэж үзэж байна. Үздэг. Манай үндсэн хууль тогтоогчдын холбоо энийг баталсан депутатууд ч энд байр суурийн сайн нэгтгэж холбооны ханга дугаар чуулганаар тогтсон. Бас нам төвтэй төр засаг болчиход байгаа гажуудлыг арилгах ёстой гэж тэд үзэж байна. 4 намын төлөөлөлтөд 2 нам тэнцвэр шахуу судалтай байгаа. Бас үндсэн хуулийг баталсан 7 гишүүн одоо парламент дотор байгаа учраас бүрэлдэхүүний хувьд нэмэлт өөрчлөлтийг хэлэлцэхэд боломжийн гэж тэд дүгнэж байна. Тэгэд цаашлаад одоо энэ дараагийн парламент тэрний дараагийн парламент болохоор 90 залуучууд болоо явчихаар бас одоо сул талтай байж мэдэх юм. Их одоо тухайн үедээ жоохон цаг үедээ ихэнх уур амьсгал юмэг зохицуулах гэсэн тийм ээ. Нэг тийм уур амьсгал бас харагдаад байгаа л нэг юмд ялагдчихдаг ч юм уу. Нэг юм болохоо байчихвал гэн үндсэн хуулийг ер нь өсөлөх болохгүй нэгэд байх юм ихтэй. Ийм хоёр талтай л байгаа. Тэгэхээр бол одоо энэ ажлын хэсэг дээр их сайн яриад тэгээд энэ болох юм байна, энэ болохгүй маа гэдгээ ингээ ярихаар бас нэг ойлголцол хүрчин л дээ намууд ч одоо. Улсын хурал дээр өөрчлөлт оруулах ажлын хэсгийн тухайд анхны хуралдаанаа өнгөрсөн 7 өнөخت хийсэн. Одоо дэргэдээ үндсэн хууль батлалцсан хүмүүс болон эрдэмтдээс дэд ажлын хэсэгтээ ажиллаж тэдний судалгаа, саналыг авч ажиллана гэдгээ бидэнд хэлсэн. Одоогоор үндсэн хууль тогтоогчтой холбоотой энэ талаар ярилцаагүй байгаа юм байна. Эдийн засаг